Амьдралынхаа эхний 5 жилийг сандгүй. Магадгүй бүдэг бадагхан л сандаг үзээ. Гэхдээ яг энэ 5 жил бидний хэн болохыг тодорхойлдог хамгийн чухал үе шүү дээ. Жишээ нь таны хүүхэд, багш, цагдаа, тамирчин чухал нээлт хийх эрдэмтэн ч болж магадгүй. Энэ хугацаанд бидний тархины 90% нь хөгжиж, ертөнцийг харах бэлэг оюун нь бүрэлддэг. Тэгвэл та өдөр бүр хүүхэдтэйгээ дор хаяж 15 минут хамтдаа ном уншсанаар зөвхөн өнөөдөр ч биш, ирээдүйд нь маш том хөрөнгө оруулалтыг хийж байна гэсэн үг. Яагаад вэ гэвэл ном унших тусам хүүхэд үгсийн сангаа баяжуулж, сэтгэл хөдлөлөө илэрхийлэх чадвартай болж, гэр бүлийн халуун дулаан уур амьсгалыг бий болгодог. Энэ гайхалтай өөрчлөлтийн төлөө хамтдаа уншицгаая төсөл маань үргэлжилсээр. Бид мэргэжлийн уншигч багш нарыг бэлтгэж, эцэг их хүүхдүүдэд зориулсан номын удирдлагыг зохион байгуулж, үнэгүй захин номын санг тогтмол шинэ номоор баяжуулж, Монголын зохиолч, зураач нартай хамтран олон сонирхолтой номыг хүүхэд багчуудад хүргэсээр ирлээ. Хамтдаа уншицгаая төсөл нэгдэн ирээдүйн төлөө өдөр бүрийн 15 минутыг зориулцгаая.